За төв цэнгэлдэх хүрээлэн дугуй цагаан орчмын төвчлөлт зэрэг нийслэлийн ногоон байгууламжийг нэмэгдүүлсэн ажлыг өнгөрсөн зуны хугацаанд одоо өргөнүүлсэн байгаа. Тэгвэл яг энэ сэдвтэй холбоотойгоор иргэдийн ая тухтай орчин нөхцөлийг бүрдүүлсэн иргэд амарч болох байршлуудын төвчлөлтийн ажлын гүйцэтгэл хэдэн хувьтай өргөжилж байгаа мэдээллийг хүрэхээр сэтгүүлч соёл эрдэнэ ажиллаж байна. За баярлалаа. Нийслэлийн дөрвөн байршилд ногоон байгууламжийг нэмэгдүүлж, иргэдийг амарч цугаалах нөхцөлийг бол бүрдүүлж өгсөн байгаа юм. За эхнийх нь бол төв цэнгэлдэх хүрээлэнгийн гаднах талбайн төрчлөлтийн ажил бол хийгдсэн. За энэ ажил бол өнгөрсөн одоо 7-р сараас хойш хийгдэж байгаа. За үндсэндээ бол 386 ширхэг том улаас модыг хэлбэржүүлж нийт 6600 метр талбайд болоо зүлэгжүүлэх ажил бол хийгдсэн. За энэ ажил үргэлжлээд мөн одоо 11500 метр талбайд зүлэгжүүлэх ажил, за 404 метр квадрат талбайд болоо бетон цутгал, за 670 метр талбайд бол тойрог замын бетон цутгалт хийхээр бол төлөвлөсөн байгаа. За дараагийн ажил нь бол дугуй цагаан орчмын тогтолтын ажил байгаа. За энэ ажил мөн 6-р сараас эхлэн хийгдэж эхэлсэн. Байгалийн тогтооц, за унган төрхийг бол хадгалсан дугуй цагаан орчмын ногоон байгууламж тогтолтын ажил бол одоо 80 гаруй хувийн гүйцэтгэлтэй явж байгаа. За тэгэхээр явгын хүний зам, за тоглоомын талбай, за амрах хэсэг, за хоол идэх газар, за мөн одоо нийтийн бие засах газруудыг бол эдгээр ажлын хүрээнд бол хийхээр төлөвлөлөөд ажлын гүйцэтгэл бол 80 гаруй хувьд явагдаж байна. За дугуй цагаан бол одоо 11 сарын бараг 15 буюу өвлийн үйлрэл одоо эхлэхээс өмнө дуусахна гэдэг ийм одоо амлалтыг бол хувийн ижлийн ахалж байгаа улсууд нь одоо өгсөн байгаа. Дараагийн нэг одоо шинэ тогтолцоо үүсгэх бол энэ төв цэнгэлд хүрээлэнгийн орчмын одоо ногоон байгууламжийн тогтолцоо байгаа. Наадмын хэвээр бол одоо олон аж ахуйн нэгжүүд, олон иргэд бол одоо ногоон байгууламж хүсэн, ногоон байгууламж бүхий одоо тэр зүлэг бусад одоо ая тухтай байдлыг хангасан юм хүсэлтүүдийг бол хамгийн дөрвөн 15-р хорон дээр бол удаа дараа иргэдүүд гаргаж ирсэн. Энний дагуу бид нар бол одоо арга хэмжээ шуурхаа авч Улаанбаатар хотын ард иргэдийн бас нэг ая тухтай байх ийм одоо орчныг бол бас бүрдүүлсэн. За дараагийн нэг бүтээн байгуулалтын ажил бол Богтхааны ордон музейн гаднах талбайн тогтолтын ажил байгаа. За энэ хэсгийн одоо явган хүний замын хашлаг хаалтыг бол авч хэлснээр явган хүний замыг өргөтгсөн, за дугуйн замыг нэмж өгсөн, за мөн ногоон байгууламжийг нэмж өгсөн гэдгээр ажлуудыг бол хийсэн. За ажлын гүйцэтгэл бол одоогоор 60 гаруй хувьтай явагдаж байгаа. Тэгэхээр эдгээр зүгүүдэд бол иргэд ихээр одоо амарч цугаалах, ногоон байгууламж дээр одоо хүүхдүүдтэйгээ тоглох юм нөхцөл бол бүрдэж байгаа маа. За дараагийн нэг бүтээн байгуулалт хийсэн, тогтолт хийсэн ажил бол туул голын эрэг дагуух тогтолтын ажил байгаа. За энэ нь бол Асан Вилла хотгоны баруун хойд талд одоо туул голын эрэг дагуух юм тогтолтын ажил байгаа. За хийсэн зүйлүүдийн дорд бол замын цогцоол байгуулсан, за налуурсгийн эко хатангаар бүрсэн, за сүүдрүвч асар барьсан, за усан тавцан байгуулах, за гэрэлтүүлэг суйрлуулах, шорлогны талбай бол шинээр байгуулж өгсөн, за зорчих хэсгийн шатлисан ариун цэврийн байгууламжийг бол барьж өгсөн, за ногоон байгууламжийн одоо 7500 метр квадрат талбайд бол тэгшлэгийн ажил бол хийгдсэн байгаа маа. За энэ ажлууд хийгдсэнийг үргэлжлүүлээд бас мод тарих, хамгаалтын холсоор бэхжүүлэх, за модон шон хийхээр бол төлөвлөсөн байгаа маа. За энэ он хийгдсэн бүтээн байгуулалтын ажил энхүү одоо томоохон ажлуудыг та бүхэнд онцлон танилцууллаа. Үүнээс гадна одоо дүүрэг бүрт ногоон байгууламжийг нэмэгдүүлэх чиглэлд бол тогтолт үйлчлэхний ажлууд бол хийгдээд явж байгаа. За 2023 онд үргэлжлүүлэн хийх том ажлыг та бүхэнд бас дурдвал хүүхдийн паркийн баруун жигүүрийг Rio Tinto компанитай хамтраад 10 газрыг бол зүлэгжүүлэх ажлыг хийхээр төлөвлөсөн. За энд бол амьд зүлэг тарина гэж одоо алтны хүмүүс бол мэдээлж байгаа. Тэгээд 4 жилийн хугацаанд бас зүлгийг суулгах, арчлах, за тортох ажлыг бол Rio Tinto компани хариуцаж хийхээр бол төлөвлөсөн багмаа.